Хотод очиж жамбар зураг байгаа чи 50 к гэж. Тэгэхгүй шүү дээ. 50 дирхам л гэж шүү дээ. Одоо бүрдсэн шүү дээ. Элсэн цөл далай хажаар уулс гэсэн гурван юмас бүрддэг байхгүй юу? Тэр уулс нь тэр харагдаж байгаа шүү. Энэ хажаар уулс гэдэг юм бүрс энэ дандаа ерөөсөө мод зодтол чулуу юм хаднууд байдаг байхгүй юу? Энийг ингээ байгаль нь ингээ гурав хуваагдаж байгаа юм. Уулс элс далай. За хажаар уулс нь харагдаж байна. За тэгээ энэ элсэн цөл тэгээ далай. Ерөөсөө ийм л гурван газар зүйн зохион байгуулалттай бүтэцтэй улс гэж шүү. Тэр уулууд яг байгалийнх нь уул уу? Яг хажаар уулс гэдэг. Хажаар гэж ярьдаг арабын энэ уулуудыг а энэ яг одоо яг чигтээ хаднууд хаднаас. Зураг дарах юм уу за.